3 хавстай толинд шингэсэн гэрэл туяагийн сүнс нөхрийнхөө дараачин эхнэрийг хорложээ. Орос улсад үйлдвэрлэсэн 3 хавтастай босоо толь эд моодонд орж байсан үе. Гутлын үйлдвэрт ажилтай Амарсайхан гэгчээр 1983 оны намар үйлдвэрийнхээ чанар шалгагч Гэрэлтуяа бүсгүйтэй ханилаад удаагүй байлаа. Тиймээс тэрээр эхнэрээ ёстой л алган дээрээ бөмбөрүүлж байв. Гэтэл хайртай эхнэр нь түүнээс 3 хавтастай гоёмсог толь авч өгөхийг гуйх болжээ. Эхнэртээ үйлийн өргүй хайртай Амарсайхан ч цалин бугуйг буюу зах дээрээс дамын үнээр 350 төгрөг төлөөд нөгөө хүслэн болсон толийг нь авч өгчээ. Гэрэлтуяа ч бөөн баяр. Орсон ч гарсан ч тольдоо тал. Тэр байтугай толиныхоо өмнө эргэлзсээр гэр орныхоо ажил, албан ажил төрлөө хүртэл хойш тавих төхөж байлаа. Тэгтэл гэнэт харамсалтай юм болж. Нэг жилийн дараа Гэрэлтуяа хүнд өвчний улмаас нас нөхсөн байна. Тэгэхдээ тэр эмчилгээ авахгүй нэлээн удаан гэртээ хэвтсэн бөгөөд өвчин зовлонтой хэдий ч өнөөх толиныхоо өмнө суучхаад өдрөөс өдөртөө цонхын царай алдаж буй өөрийгөө харан гунхирдаг байсан ажээ. Гэрэлтуяаг нас барснаас хойш Амарсайхан сэтгэлээр маш их унаж нэг хэсэгтээ ур одоороо явсан ч удалгүй Хандсүрэн гэх бүсгүйтэй танилцсан. Дотонсож хэдэн сарын дараа гэртээ дагуулан иржээ. Тэгтэл тэр хоёр хамт амьдрах болсноос хойш Хандсүрэнгийн царай зүсэн цонхиж турж эцээд нэг л айдас түгшүүрт автсан амьтан болоод хувирчхаж. Амарсайхан түүнээс учрыг асуухад тэр юу ч хэлэхгүй. Би зүгээрээ зүгээр зүгээр гээд л байж. Гэтэл нэг шөнө Хандсүрэн Амарсайханыг угз татан сэрээгээд, "Чи тэрийг хараач" гээд нөгөө толь руу заажээ. Амарсайхан юу ч ойлгосонгүй. Дэмий л Хандсүрэн аргадуул тэр айснаас болж бөмбөгнөд л чичрэн нүдэндээ нулимс цэлгэнүүлэн байж. Би чиний энэ толиноос айгаад байна. Шөнө дундын үст намайг нэг юм сэрээчихдэг. Тэгээд сэрээд харахаар энэ толины өмнө нэг цонхийсан царайтай хүүхэн суугаад хугархай самаар үсээ самнаад байх юм. Хааяа над руу эргэж хардаг. Нүд нь ямар аймар гэж. Сая бүр босоод над руу ойртоод ирсэн гэж хэлжээ. Гэсэн ч Амарсайхан түүний үгийг нэг их тоосон ч гүй. Хар дарж зүүдлээ үсттэй гээд л өнгөрч. Энэ өдрийн маргааш эхнэр нь хөдөө гэр лүүгээ хэд хоногоор явлаа. Тэгээд удалгүй эргэж ирсэн чинь Амарсайханад очихоос татгалзан тэр хоёр ажилчдын байранд хэдэн сар гэж жаргалтай наргагүй өнгөрөөсөн байна. Тэгээд Хандсүрэн төрөх дөхөөд ирмэгц Амарсайханад буцаж иржээ. Тэгтэл Хандсүрэн урдын адил цонхын царай зүс алдаж сүүлдээ бүр эмнэлэгт хэвтжээ. Гэвч тэр удаан хугацаагаар эмнэлэгт хэвтэж байгаад хүүхдээ дутуудрүүлээд хорвоог орхисон байна. Түүнийг нас барсны дараа Амарсайхан бүр их сэтгэлээр унаж өөрийгөө азгүй тэнгэргүй гайхан амиа хориох төгсөн ч дутуу төрсөн ч гэсэн амьд үлдсэн үрээ бодоод тэвчин өнгөрсөн байв. Хүү нь дутуу төрсөн ч гэлээ их л бие сайтай цовоо цолигуун амьтан байв. Амарсайхан 2 сар хэртэй хүүгээ эмнэлэгт байлгаад гэртээ авчирсан аж. Энэ үед түүний ээж нь хүүг нь харахаар хөдөөнөөс ирээд байлаа. Гэтэл хүүгээ гэртээ авчирснаас хойш хүү нь шөнө дундын үед цочиж сэрээд учиргүй уйлан хайлж бүр цэлдэн хөхрөн татаж эхэлжээ. Иймэрхүү байдлаар хэд хоногтол нэг өдөр ээж нь Амарсайханд хандан: "За хүү минь, танай гэр нэг л биш юм аа. Чи юу ч гэсэн юм үзэж хардаг хүн байвал авчраарай" гэсэн байна. Ингээд Амарсайхан хүн хараас асууж сураглаж байгаад Наванжав гэдэг өвгөн ламыг гэртээ дагуулан иржээ. Тэгтэл ч өвгөн лам тэднийд орж ирэнгүүтээ л танай гэрт яах аргагүй юм шүгэлчихсэн эд байна. Тэр л хүүгийн чинь ээжийг хорлоод одоо хүүг чинь хорлох гээд байна гэж хэлээд ном гүрэм тавьж эхэлтэл гэрийн хойморт байсан нөгөөх гурван хавтастай толь гэнэт. Дуу чимээтэйгээр тасхийн хагарсан байна. Гэтэл толины арын хөндийгөөс Амарсайханы анхны эхнэр Гэрэлтуяагийн хугархай сам хавчаар үсний сэв зэрэг юмс гарч иржээ. Үүнийг харсан өвгөн лам тэр даруй тэдгээр зүйлийг аван гарч нэлээн хол газар аваачин шатааж устгажээ. Тэгээд нөгөө хагархай толийг ч мөн газарт булуулж устгуулсан байна. Энэ өдрөөс хойш Амарсайханы хүү уйлж бархирахаа ч больсон аж. Эндээс харвал талигаач бүсгүйн сүнс толиндоо хоргодоод Амарсайханы дараачин эхнэр мөн хүүхдийг нь хорлож байсан бололтой. Тэгээд ч дэлхийн олон улс оронд янз бүрийн толиноос ихэд болгоомжилдог бөгөөд толинд элдэв муу юмс шингэж үлддэг гэж ярьдаг. Тиймээс Гэрэлтуяа бүсгүй нас барахаасаа өмнө толиндоо хоргодон суудаг байснаас өвчин зовлонд нэрвэгдсэн царай төрх нь толинд нь нэвт шингэж. Тэр нь шөнийн харанхуйд биелэлээ олдог байсан байж болзошгүй юм. Хэрэв танд манай бичлэг таалагдаж байгаа бол Subscribe дарж биднийг дэмжээрэй. Баярлалаа.